Хөөе, маргааш би даалтай юм шүү дээ, хараа. Явж хий. Яах юм? ChatGPT-гээр хийлгээл явуулчих шүү дээ. Тийм шүү дээ. Аа. Түлээсэн үү? Аа, гайгүй гайгүй. Юу ч. Энэ айгүй гоё зураг байгаа. Юм. Үгүй яах вэ байдаг л. Би энийг гээжтэй AI-аар энээс чинь бүр ингээд хэд дахин илүү гаргаж чадна шүү дээ. За, тийм дээ. Яг уу. Яа яа. Ямар болтгоо? Би ч та чамд явны зэрэг мэдрэгдэхгүй нү? Үгүй. Яа. Сая юу болчихвоо? Чи зүгээр үү? Үгүй, ямар ч бууя. Газар хөдөлсөн үү? За, үгүй. Яа. Юу вэ? Юу вэ? Хурдан явъя. Юу ч вэ? Юу чи? Яасан? Хоёулаа юм. Аа? Хоёулаа наа дагахгүй. За, яв. Йоо, салж унлаа. Ус буцалдаа. Зураг тас. Сая ус буцлагч салсан уу? Сая зураг тасаачлаа. Хөөх. Хүй. Хоёулаа нөгөө нэг явуулсан ажлынхаа юуг шалгах уу, хариуг нь одоо бараг ирсэн байхаа. Тэг тэг. За, энэ удаагийн хариу маань арай нааштай байгаас хэллээ. За, харах уу? Харъя. За. За. Яа. Йой. Дахиад нэг ажил. Энэ яг юу нь ингэ болохгүй байгаад идэм бол хоёулаа бүгднийг нь яг зүгээр нь хийж явуулж байгаа үсттэй. Тэгэхгүй одоо яах вэ? Одоо яах вэ? Ер нь анхнаасаа техник технологи буруу ашигласны л үр дүн биш үү? Хиймэл оюун ухаан гэнэ үү? Энэ одоо AI яриад байгаа юм бах та. Юу вэ? Хоёулаа ингэж олон жил сурчаа, тэгээд AI-гаар анкетаа бөглөөснөөс болоод ажлаас халагдчихж байгаа юм бах та. Юу яриад байгаа юм бэ? Юу вэ? Яа, техник технологи ингэж аймар сөрөг нөлөө хүртэл үзүүлэх хэрэгтэй байсан юм уу? Хоёулаа явъя. За, явъя явъя. Яа, юу вэ? Хоёулаа одоо ирээдүйд ийм арчаагүй байдалтай байх юм бах та. Мэдэхгүй. Яа, энэ бас юу вэ? Үгүй, үгүй, нөгөө чинь дахиад. Хоёулаа энэ дээр ахиад жоохон юм судалгаа хийх юм уу? Энэ арай дутуу юм санагдаад байна. Эндээс хасчих. Тэгээ энэ хоёрын байрыг судлаад. Та хоёр юу хийж байгаа? Нөгөө би тааштай. Харин хийгээл сууч. Аа. Би ChatGPT-гээр хэлчихсэн шүү дээ. Та хоёр бас хийхгүй. Тэр тийм ээ хаа. Бид хоёр ч болох уу та. Ангийнхан бараг бүгд хийлгэж билээ дээ. Аа. Бид хоёр яах яах. Өө ёо ёо. Я. Би юм уу? Новш. Хоёулаа техник технологио буруу ашигласнаас. Юу харж. Хаагаарай, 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 please хурдан хаагаарай. Хаагаарай.